За малчит бол хэлж байгаа. Малын хуулийн татвартай болыг. За сая усын туван гишүүний сая яриад байгаа. Энэ малын тоо толгоогоор ихэнхэн хөөцөлдөж 1000 малчин, улсын сайн малчин гэж энэ тоо толгоо чухалчснаас болоод бичээр салхалдаж байна. За энэ асуудлуудаа одоо шийдэх их хүндрэлтэй болж байна. За үүнээс гадна одоо хөсөлд бол сая хадлан бичээр өөрчлөлт булаацалдаад эргээд бас бие биенийхээ амьд үрсэн хүртэл асуудал гарсан шүү дээ. Ийм асуудлууд гарч байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол малчит өөрчлөлтөд дэмжиж байгаа учраас бодлогын хувьд энэ хуулийг гаргаад явах зүйтэй хаа гэж бодож байгаа. За яг хөө энэ орон нутгийн төсвийг одоо бэхжүүлэх нэг одоо чиг үүрэг байхаас гадна үүний цаана бол малын одоо ашиг шим за мөн одоо чанар өдрө угсааг нь сайжруулах бодлого давхар явагдаж байгаа. За түүнээс гадна энэ татвараа авснараа за тэр усан хангамж, худаг усны хангамж, бэлчээр ашиглалт за энэ зөвжилт гэдэг олон асуудлуудаа өөрсдөө шийдэх боломжийг олгодулж байгаа сайн талтай байна. Гэхдээ энд орж ирсэн хуулийн төслөөр за нэг малын тоо толгоод тухайн татврын жилд ногдвол галан татврын хэмжээ тгээс 2000 байна гэж заасан. За энийг иргэдийн хурал тогтоох юм байна л да, сондор иргэдийн хурал тогтоох юм байна. Ингэхээр энд бол тодорхой шалгуур нөхцөл байх ёстой. Шалгуур нөхцөл байх ёстой. Яагаад вэ гэхээр ямар тохиолдолд ямар нөхцөлд тэг төрөг байх юм. Ямар нөхцөлд 2000 байх, ямар нөхцөлд 1000 байх юм. Энэ шиг тодорхой болгож өгөхгүй бол одоо зэрэгэлдээ 200 байлаа гэж бодъё. Одоо хөсөлийн төсөлийн цагаан бол 200 байж хаа. Нэг нь 200 төгрөгөөр тогтоочдөг, нөгөөд нь 2000 төгрөгөөр тогтоочход төл яах вэ? Сахалт одоо нэг 100 200 метрийн цаана байгаа хоёр айл хоёр өөр татвар төлөх юм байна шүү дээ. Хоёр өөр татвар төлөх юм. Ийм учраас энэ нөхцөл шалгуурыг их тодорхой болох хэрэгтэй гэдгийг би хэлээ. Энэ зүйлийг бас сангийн сайдаас асууж байгаа юм. За, ийм учраас энэ татврын орлогыг бас бүрдүүлэх эрдэнэ хурлын өөрчлөлтөд бүрдүүлэх учраас ихэж тогтоох их одоо магадгүй эрмэлзэл их байж магадгүй. Ийм учраас энэ асуудлыг нь бас тодорхой хязгаарлалсан ийм зүйлүүдийг бас уулын төсөлтөд оруулах зүйтэй. За, дараагийн нэг зүйлийг бол бас гишүүд төрмөөс хөндөж ярьж ийн лээ. Авсан татвраар орж ирсэн энэ мөнгөө хэрхэн яаж зарцуулах вэ гэдэг юм бас хүрээ хязгаарыг зааж өгөхгүй болохгүй. Эргээд одоо энэ малын өдр усаа сайжруулах, халан дижэл хашаа зарвчаа ажиллах энэ юмдаа зарцуулах юм уу? Айлсэл одоо усан зардал, бусад юм зарцаад зарцуулаад явчихвал яах вэ гэдэг бас хаасан юм зарцуулалт шаардлагатай байгаа гэдэг хэлээ. Санал болдог юу? Хурд утас. Тэгээ энэ дээр Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Энэ хязгаарыг нь бол хуулиараа бол бид нар улсын хурд ямар эрхтэй вэ гэхээр хязгаарыг заагаад өгье. Доотлын хязгаар, дээдлийн хязгаар. Тэгээ тэр дунд нь бол өөрөө хурл одоо сумын хурл, иргэдийн хурл, төлөөлөгчдийн хурл бол хувь хэмжээг нь тогтоох ийм эрхтэй байна. Тэгэхээр бид нар яг тэр хуулиар баримтлсан. Харин яг 100-аар тогтоох юм уу, 200-аар тогтоох юм уу, 1000-аар тогтоох юм уу гэдгээрээс сумын хурл өөрсдөө шийдэг. А тэр юунд нь бол мэдээж эрдэмтэн мэрэгэд судлаач судалгааны одоо материалуудаар бид нар бол сумуудад хөргүүлнэ л гэж бодож байгаа. Яг хуулиндаа бол тийм нарийн шалгуур эднэр бол тавиаг байгаа. Яг одоохондоо. А нэг 50 шигч бас бодсонгүй яг төвлөрлийг сааруулах, орон нутгийн бүтээр иргэдийн санал санаачлахыг ерэн төлхөө одоо байх хэрэгтэй гэж үзэж байгаа учраас энэ дээр шалгуурыг айлхаар бол багсгасан байгаа маа гэдэг.